Өмнгийн цэнхэр говийг моторын дуугаар сэрээж, үйл нүгүй тэнгэрийн хаяг нүргэнд чимээгээр сөхөж, буурал нутгийн хан өглөөг багтал дүүрэн угтдаг бурхтын үлгээ наран ойрхон нутгийн эзэд бид ирэхэд Монгол улсынхан хөгжлийн галыг манаж их орныхоо хөгжил түүчэлэн урагшилсан эв нэгдэл ирч хүч итгэл сэтгэлээрээ нэгдэн нийлсэн эдэр чирэг залуусын хөдөлмөр зүтгэл энэ бүхэн урсах цаг хугацааг үл ажран амжилтын өргөлд хамтдаа үүссэн он цагийн шаргал хуудсыг нэгэн 10-аар баримтгэлж чадсан бидний түүх. Бид хамтдаа 2015 оноос их говийн жим, их хурд хүч, Арвай минералс, тэргэл жим, их хутагтын буян, мөнхийн бүхя, хутаг уулын өртөө компаниудыг тээвэрлэлтийн нэгдсэн нэг менежмент удирдлага, зохион байгуулалтын чиглэлээр ханган ажиллахаас гадна төмөр туурай, Адалинг, Гамелнис логистик, Гачнис логистик, Сильвер Титан зэрэг гадны хөрөнгө оруулалттай компаниудын тээврийн удирдлага, техник менежментийн үйл ажиллагааг нь хариуцсан улс хоорондын экспортын тээврийн үйл ажиллагааг зохион байгуулж, Өмнөгүй аймгийн 5 толгой бүлэг нүүрсний орд газраас гашуун сухай ганц мод бомб, 5 толгойн урхаагаас ханги бомбын чиглэл улс хоорондын байнгын ачаа тээврийн үйл ажиллагааг доктортой явуулж буй Галийн итгэмжлэгдсэн тээвэрлэгч групп компани болтол өргөжин дэлж ажил үйлсээрээ салбартаа тэргүүлэн ажиллаж байна. Энэ хугацаанд бид хамтдаа улс орны эдийн засаг, нийгмийн хөгжилд өөрсдийнхөө нэрээ оруулж 43 тэрбум 530 сая төгрөг буюу 960 суудалтай 6 сургууль, 240 ортой 6 цэцэрлэг барих мөнгөн татварыг устдаа төлж, 3 жилийн хугацаанд дизель хотоо илж тухайнаар тасралтгүй хангах хэмжээний 13 сая тонн нүүрс тээвэрлэж, дэлхийгээс сард 43 удаа ирж очсонтой тэнцэх 32 сая км замыг хамтдаа туулжээ. Бомбит хүсэл зэрлэгийнхаа төлөө хамтдаа хөдөлмөрлөж, хамтын хүч урам зоригоор бисээ дэмжиж, нийгмийн хариуцлагын хүрээнд сайн үйлсийн аянд нэгдэхээс гадна нүүрс тээвэрлэлтийн үйл ажиллагаанд оролцож буй жолооч ажилчдын ажиллах орчин нөхцөлийг хангах үүднээс 2019 онд Өмнөгүй аймгийн Хамбог цөмийн нутаг цагаан хад дахь суурьшлийн бүсэд цагаан хад төслийг амжилттай хэрэгжүүлж 3000 м2 талбай бүхий жишг кемп болох офис, амрах байр, цайны газар, угаалгын газар, засвар үйлчилгээний барилга байгууламжийг ашиглалтанд оруулсан бол өнөөдөр Дорногов аймгийн ханги мандал бомбын чиглэл ханги төслийг амжилттай хэрэгжүүлж Монгол улсын барилгын стандартын шаардлага хангасан амралт чөлөө цагаа өнгөрөх спорт зал, фитнес, бэлдэржүүлэх танхим, ажиллах хай тухыг хангасан хурлын зал, офис өрөөнүүд, эрүүл ахуйн шаардлага хангасан цайны газар, ажилчдын амрах байр, зочид буудал бүхий 3 давхар кемпийг 2025 онд ашиглалтанд оруулаад байна. Энэхүү дорны өртөө компанийн гишүүн бүр улс орны эдийн засгийн бодит төсөлтөнд шууд гар бие оролцож, хамтран зүтгэгчдийн хамгийн үр ашигтай нөхцөл байхын төлөө бүлгийн жолоогоо залсаар яв. Монгол улсын хөгжлийн тулгуурласан уулуурхаан салбарын хөгжил, томоохон төсөл хөтөлбөрүүд, тээврийн салбарын үндсэн үзүүлэлтүүдэд эерэг нөлөө үзүүлсэн он жилүү жирэлзэн одох цаг хугацаатай зэрэгцсэн хурлах энэ зам тэгш толгор байгаагүйч бартаан ухчаа бүрийн бидний чин сэтгэл, хөдөлмөр зүтгэл тэгшлэн өнгөлсөн, хөдөлгөөн бүтээсэн 10 жил байлаа. Энэ бол их орны үүд, өмнгийн цэнхэр говийг сэрээсэн хөгжил дэвшлийн гараа. Энэ бүхэн урагшлах зам, урам зориг дүүрэн ирээдүйн төлөө тэмүүлэх бидний түүх. Энэ бол өнөөдрийн бахархлыг хамтдаа бүтээлчсэн та бидний түүх. Нэр хүнд бүтээн байгуулалтын эзэд та бүхэндээ Дорны өртөө групп үүсгэн байгуулагдсны 10 жилийн өмнө баярын хүргэе.